Долоон бурхан алтан овоо минь, төр улс төвшин түмэн олон амгалан үр хүүхэд эрүүл саруул байх болтугай. Хадам ээж чинь улам л дордоод байна уу? Дордох нь ч яах вэ дээ. Эмээд нь гэрэлтэй байна уу, харанхуй байна уу? Адилхан шүү дээ. Ялгаагүй. Гол нь тэр хөгшнийг гээд өрлөө тэндээс огт хөдөлж өгөхгүй юм аа. Ямар сайндаа л охиныгоо сургуулиас нь гаргаж аж ахуй таах вэ дээ. Тийм үү. Хүн хүний тавилан заяа амдаа шүү дээ. Яах гэж ингэж идэв гэж. Энэ хүрлээд ээжтэйгээ авахуулсан зураг ерөөсөө байдгүй юм биш үү? Нөгөө нэг хоёр эх чинь хуваагаад аваа явчихгүй юу? Энэ чинь одоо хүний дурсамжийг хүртэл аваа явчихдаг хэрэг үү? Эмээ, та дээр өвөөгийн тухай ярьж өгнө гэж байгаад больсон доо. Эмээ ч одоо өөрөө ч эхнээс нь мартаж явах шиг байна. Хоёр биенээс минь дахиж нойтон сормуустай үр мэндлэх боломжгүй гэдгийг одоо чи минь хүлээн зөвшөөрөх ёстой. Гал голомт залгах хүүтэй болох гэсэн хүслийг минь бүү сөр. Эгчээ, хүрлийн маань манай дүү мөн биз дээ. Аав чамд юу гэж захилаа? Би ч гэрийгээ удаан зовоохгүй хэн шиг хадан гэртээ очих юмсан л гэж бодож суудаг болсон. Чи эмээ хурж яах гээд байгаа юм? Ээж л өөрөө энэ хөгшнөөс хойш нэг хүн шиг амьдрах байх та гэд байдаг үсттэй. Сохор юмгүй өнгөрөөд өгвөл эднийх гэдгийг аль хот руу яваад номийгоо алдах ээ. Би чамайг ийм тэнэг мал гэж бодсонгүй. Гэртээ хариу ээж. Чамтай би тооцоолтой. Миний ч өнгөрсөн юм өнгөрсөндөө байвал ч зүгээр ч юм уу дөө. Ээжтэй хүн сайхан байдгийн байна миний охин. Хадам ээж. Уран сайхны киног Univision, D-Dish, Look TV-гийн видео сангаас хүлээн авч үзээрэй.